Хурлын гишүүний халдшиг байдал та холбоотой өнгөрсөн парламентын үед хэд хэдэн ноцтой асуудлууд гарсан. Хурлын гишүүн бүрэн эрхээ хэрэгжүүлж байгаа хурлын гишүүнийг хууль хяналтын байгууллагууд мөрдөн шалгах үйл ажиллагаа явуулж, баривчлах, саатуулах, хорих, бүр шүүхээр оруулж ял шийтгэл оногдуулахын асуудал бол гарлаа шүү дээ. 2-3 гишүүд дээр, нэр бүхий 2-3 гишүүд дээр. Үнэхээр тэр энэ хурлаас баталсан хуулийг одоо уландаа гიშгэж ийм шийдвэрүүд гаргацсан хууль хяналтын байгууллагууд шүүхийн энэ нөхдүүд дээр одоо ямар хариуцлага яригдах юм бэ? Цаашид одоо энэ дүрмийн өөрчлөлтөөр одоо цаашид ийм хууль зөрчсөн асуудал гарахгүй байх энэ хаалт болох энэ боломж бүрдэж байгаа юу гэдэг энэ асуултыг асууя. Зүгээр хууль юм байна гэдэг байна. Дэд хороо зүгээр суугаад байжлахгүй. Заавал нөгөө хууль заасан байгууллагаас бичиг сачиг хүсэлт санал ирэхийг хүлээлгүйгээр үнэхээр хууль зөрчсөгдсөн илэрхий байвал энэ талаар бас үйл ажиллагаа явуулж байх ийм болцоог нээх заалтыг хуулийн хуулиар олгосон эрхээс дагуулахгүйгээр бий болох ийм дөрвийн заалт оруулж байгаа. За дөрвийн 3 дээр бол их хурл түүний гишүүний Монгол улсын үндсэн хууль бусад хууль заасан бүрэн эрхэд халдсан эсэх асуудал гарсан бол заавал тэр газруудаас хүлээлгүүр энэ асуудлыг бас хилэлцэж тодорхой хэмжээгээр санал дүгнэлт гаргаж ирж болохоор ийм хоёр заалт оруулсан байгаа. Тэгэхээр энэ бол нэгдүгээр дүрмгүй явж ирсэн аль бизнесийн дүрм байхгүй байсан зүйлээ өөрчилж дүрмтэй болж байгаа. Хоёрт гишүүдийн халдшиг байдлын талаар хэцүүн зохицуултыг янз бүрээр тайлбарлан хэрэгжилж байгаа энэ нөхцөл байдлыг авч үзээд энийг хуулиар наривчлан тогтоох хэрэгтэй юм байна. Ер нь их хурлын дахлаа халдшиг байдал, их хурлын гишүүний халдшиг байдал гэж юу юм бэ гэдгийг хуулиар наривчлан тогтоох хэрэгтэй юм байна. Бусад орнуудын хуулиудыг үүсгэх их нарийн тогтоосон байдаг юм байна. Тэгээд энүүнийг бид нэр дэд хорооныхоо зүгээс хуулийн төсөл боловсруулж улсын их хурлд оруулах нь зүйтэй гэж үтсэн. Байнгын хороо дэмжих байх гэж бодож байна.